За одоо явах гэж байна да. Цагт болчихо. 6 цаг 40 минут болж байна. Ой. За хоёр. Ингээ чиний машин дотор уу? Багтаа. Ооса барса гэдэг машин дээр. Ой, энэ юу цагтаа байх гэж. За үгүй яа. Ти нафны ха вайфай гэнэ сарай гэнэ. За өдөр. Йо, дөрвөгч. За сөрөгч. За. Чигэж оо. Тэн. Чи мэдтгүй юм яаж? Чигэж оо. За, баарнаас хэсэм байна. Цас авч байгаа юм ачиж л. Ам засаж өгдөө яа чи. Яа чи. Чиний зүгээр нуул та. Би над юу ялаа юу. Та хойд одд. Жигт жасан биш. Зунгал мэт юм аа. Тэгэхээр чи яагаад бид гол болчих вэ? Одоо чи ч ойлцоо ойлцоо. Тэгээд бид юм аасан. Чи бүр над хоёр мод байгаа цаатар гоор. Ингисгээд аялаад орчих юм шиг байна.